Learning with Emily сувагт тавтай морилно. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр бүгдээрээ эсрэг утгатай үгсийг сурцгаая. Халуун гал, хүйтэн мөс. Халуун гал, хүйтэн мөс. Том билүү, жижиг аяган билүү? Том билүү, жижиг аяган билүү? Өндөр анааш, намхан яс мэлхий. Өндөр анааш, намхан яс мэлхий. Цэвэрхэн хувцас, бохир хувцас. Цэвэрхэн хувцас, бохир хувцас. Дүүрэн аяга, хоосон аяга. Дүүрэн аяга, хоосон аяга. Зөөлөн дээр, хатуу мод. Зөөлөн дээр, хатуу мод. Нойтон хувцас, хуурай хувцас. Нойтон хувцас, хуурай хувцас. Нээлттэй хаалга, хаалттай хаалга. Нээлттэй хаалга, хаалттай хаалга. Хурдан ирвэс, удаан эмгэн хумс. Хурдан ирвэс, удаан эмгэн хумс. Өргөн зам, нарийн зам. Өргөн зам, нарийн зам. Дээшээ алхах, доошоо алхах. Дээшээ алхах, доошоо алхах. Хайрцаг нь дотор, хайрцагны гадна. Хайрцаг нь дотор, хайрцагны гадна. Зүүн зүг, баруун зүг. Зүүн зүг, баруун зүг. Баярлалаа. Дараагийн бичлэгээрээ уулзацгаая. Баяртай.